Hanjimiz Joulchni Baz. Хаанжимс жуулчны баац нь Улаанбаатар хотоос зүүн зүгт 55 км-т Чингис хааны хөшөө цогцолброос хойш 2 км зайд Туулголын хөвөнд байрладаг. Байгалийн хосгүй үзэглэн бүрдсэн уул, ус, мод, цэцэгсийн дунд орших ба цэнгэг агаар, цэлмэг тэнгэр, алаг цэцэгсийн анхлан өндөр сэтгэл уужрах ногоон төглөөр хүрээлэгдэн оршдог. Голын хоржигнах чимээ, шувуудын жиргээ, модны найгах шуугааныг сонсон альжаа ядаргаагаа тайлан, ая тухтай амрах орчныг бүрдүүлсэн Хаанжимс жуулчны бааз нь нэг дор зочид буудал болон чацраган гэрүүдэрээ нийт 80 хүн хүлээн авах хүчин чадалтай. Зочид буудал болон гэр буудлууд нь зочид буудлын стандартыг бүрэн хангасан бөгөөд жуулчид хүлээн авах Монгол зан заншилтай танилцуулах өрөөнөөсөө интернет болон телефон утсыг ашиглах боломжтой. Чацарган гэрүүдийн өнг будаг ерөнхий байдлаараа чацарган жимсний өнгөтэй адил улаан шаргал өнгөтэй ба голын иргэн хажууд байрладаг. Хосын гэр 2, 4 ортой гэр 6, 5 ортой гэр 2, нийт 40 ортой 10 гэртэй. Гэр нь шүршүүр, халуун ус, ухлаг, намуухан орчин бүрдүүлэх ба хүүтэн сэрүүний үлрэлд шалнаасаа халдаг учир аялагч танд ая тухтай тохилог орчин бүрэн хангаж өгнө. Чацарган гэрүүдийн урд зочид буудал оршин. Буудлын 1 болон 3 дугаар давхрууд нь хан болон шалнаасаа халдаг. Харин 2 дугаар давхар нь зөвхөн шалнаасаа халах технологиор хийгдсэн. Зочид буудлын 3 дугаар давхарт 5 өрөөтэй бөгөөд Цэлгэр том цонхоор гадна байгаль болон орчин тойрон тод уужим харагдах онцлогтой. Харин 2 дугаар давхар нь нийт 6 өрөөнөөс бүрдэнэ. 2 дугаар давхарт ерөнхийлөгчийн өрөө байрлах бөгөөд уг өрөөнд ажиллаад тайлхын зэрэгцээ ажил төрлөө хийх бичгийн ширээ, уулзалт, ажил хэргийн холбоотой яриа өрнүүлэхэд тохиромжтой, бойдон, унтлахын өрөө, дүүш, ван, халуун хөдөн устай ариун цэврийн өрөөнөөс бүрдэнэ. Өрөө бүр интернетэд холбогдох, утсаар ярих, ресепшн болон ресторантай холбогдож, үйлчлэгээ захиалах хийх боломжтой юм. Эрүүл агаар хосгүй байгалийн үзэглэн бүрдсэн Хаанжимс амралтын баазад тухлан амрч байгаа хэн бүхэн манай зочид буудлын 1-р давхарт байрлах ресторанд өглөө өдөр үдшийн хоолыг зоглох боломжтой. Ресторан нь нийт 50 хүн нэг дор хүлэн авч үйлчлэх хүчин чадалтай ба Монгол Европ хоолоор үйлчлэхээс гадна таны хүссэн хоол амттан таны захиалгаар хийж өгөхөд манай ресторан хизээд бэлэн байна. Туулголын хөвөнд буюу Монголын хамгийн үржил шимтэй хөрсөнд тарсан химийн бордоогүй хүнсний ногоо жимс жимсгнээр хийсэн экологийн цэвэр бүтээгдэхүүнээр зочдод зоог барьдаг. Ресторан дотор 8 хүний багтаамжтай Orange VIP ба 6 хүний багтаамжтай Fruit VIP өрөөнүүдтэй. Хэрвээ та альбан байгууллага хамт олноороо явж байгаа бол та бүхэнд зориулж босоо хүлэн авалтын ширээ засах, баяр ёслолын арга хэмжээний иж бүрдэл хоол бэлдэх гэх мэт таны хүсэл ташаалд нийцүүлэн үйлчлэх болно. Мөн манай рестораны гол онцлог бол өөрийн талбайда тарж ургуулсан химийн бордоогүй хүнсний ногоогоор төрөл бүрийн хоолыг хийж үйлчлэх ба өөрийн талбайд тарж ургуулсан чацарган үхрийн нүд жимсээр хийсэн чацарган үхрийн нүд жимснүүдээр хийсэн бүтээгдэхүүнээр амттан барих болно. Та заавал амсаарай.
хаан жимсний тухай. Найрлаганд олон төрлийн витамин, уурга, тос, хүний биед зайлшгүй хэрэгтэй металл, микроэлементүүд агуулдаг. Ходоодны шархыг хүртэл ангаах чадвартай. Эрт дээр үеэс Монголын эзэнт гүрний төдийгүй эртний Грекийн хаадын зоогт заавал ордог байсан чацарган химэх шидэд жимсийг хаан жимс химэн өргөмжилсэн байна. Чацаргын талаар зарим домгийг өгүүлвээс. Манай эриний өмнөх 12 дугаар зууны үед эртний грекуд томоохон тулааны дараа нэгэн ойн төгөлд мордо амрааж тухалж, мордо идэшүүлжээ. Ингэхэд морд нь илт сэргэж, хүч тамир, өнг зүс орж эхэлсэн гэдэг. Үүнээс үүдэн уг ойг чацаргын төгөл гэж нэрийдсэн бөгөөд жимсийг нь Hippophae rhamnoides буюу хүч тамир оруулагч гэж нэрлэжээ. Чацаргын талаар Эртний Монголын хаад хоол хүнсэндээ чацаргыг хэргэлдэг байсан бөгөөд дэлхийн хагасыг эзлэхэд ч чацаргын ашиг тус их байсан тухай түүх шастарт тэмдэглэгдэн үлдсэн байдаг. Манай баазны хажуудаа 4 га орчим талбайд чацарга нь хүнсний ногоо тариалдаг бөгөөд талбайгаас түүсэн чацарга нь болон хүнсний ногоогоор та бүхний зоогийг бэлтгэдэг. Бид чацарганаас тос шүүсийг гарган авч өөрийн хоол хүнсэндээ хэргэлдэг. Тос нь А, Е витамин, фосфомипид, холин битаин, тосны хүчил агуулдаг. Жимсний зөөлөн эдийн 2.8-аас 8% нь тос байдаг ба зөөлөн эдийн тосонд каротиноид 225-аас 378 мг хувь, каротин, А витамин 4-оос 6.3%, тикоферод, Е витамин 170-аас 330 мг хувь агуулагдана. Чацаргын тосны энэхүү онцлог чанар нь Уг жимсийг эмийн үйлдвэрийн үнэт түүхий эд болгож байна. Чацаргаар хийсэн бүтээгдэхүүн нь тэжээллэг болон нэмэлт хоол хүнсний төрөлд багтдаг. Тэжээллэг болон нэмэлт хоол хүнс нь үндсэн хоол тэжээлтэй адил бие физиологийн хэрэгцээ шаардлагыг хангахад бус, харин эмчилгээ, хүч тамир сэлбэх зорилгоор хэрэглэгдэж, зарим тохиолдолд сэтгэл санаа тогтворжуулах, хоол боловсруулах хэрэгтний үйл ажиллагааг сайжруулахад ашиглагддаг хэмээн тол бичигт тайлбарлсан байдаг. Орчин үеийн ангах ухаан нь хоол боловсруулах эрхтнүүдийн үйл ажиллагааг сайжруулахад нэмэлт тэжээлийн үүрэг нэн чухал болохыг илүүтэй анхаарах болсон. Нэмэлт тэжээлийг хэрэглэснээр өвчин гарах магадлалаас урьдчилан сэргийлж, эрсдлээс хамгаалдаг байна. Иймээс эрүүл хүнс, хүнсний аюулгүй байдал, байгаль орчин, хүн амьтанд хор нөлөө багатай хүнс тэжээлийг илүүтэй хэрэглэх болсон өнөөгийн дэлхийн ертөнцид чацаргын төрлийн бүтээгдэхүүн нь зохих байр сууриа хадгалсан хിവэр байгаа юм аа. Чацаргын нь манай орны пис, булган, завхан голууд, сэлэнг мөрний эрэг дагсан шугуйд 30 гаруй мянган гектар талбайд ургах бөгөөд 1980 оноос Увсай аймгийн Улаан Толгой, Бадсүмбүр, Булган аймгийн Баяннуур, Говьалтай аймгийн Бигэр, Жаргалан зэрэг газруудад тархимжуулж байна. 1990 оноос чацаргын аж ахуйн үйлдвэрлэл нэг хэсэгтээ уналтанд орсон боловч 2000 оноос буцаж сэргэлтийн байдалд ороод байна. Чацаргын үйлдвэрлэлийн сэргэлтэнд манай компани хувь нэмрээ оруулж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар Увсай аймгийн Улаангом хотод 82 га газар, Сэлэнг аймгийн Зүүн Бүрэн суманд 82 га газар, Төв аймгийн Эрдэн суманд 4 га газар чацарган тариалаад байна. Бүтээгдэхүүний үйлчлэл. Чацаргын шүүс энэ бүтээгдэхүүнийн чиг баамын өвчин ханиад ядаргааны үед хэрэглэдэг. Чацаргын тос Орчин үеийн ангаах ухаанд чацаргын тосыг биеийн гадна болон дотор талын эрхтний шархлаа, түргэн аних боломжгүй гүн шарх, эмэгтэйчүүдийн савны амсрын шарх, урагдалт, наранд түлэгдэх, хөлдөлтийн үед ашиглаж болно хэмээн үзжээ. Мөн амны хөндий, хоолын улаасалт, гамрейтийг эмчлэхэд сайн үр дүн өгдөг байна. Мөн түнчлэн зүрх судасны системийн хямралыг арилгахад ашиглана. Чацаргын ханд цай. Монгол төвдийн уламжлалт эмнэлэгт чацаргын хандыг хүний биеийн бодисын солилцоо алдагдах, цус алдах, илэг, уушиг, гидс дотрийн өвчнөд ашигладаг байсан байна. Хүсвэл та намрын налгар өдрүүдээр өөрийн гараар талбай дээрээс хаан жимсийг амтлан идэж, түүх үйл ажиллагаанд оролцох боломжтой. Хоолоо шингээх, чөлөөтсөгөө өнгөрөхөд тань байгалийн үтсгэлэнд газраар аялах, хүслийн өргөлд гарч хүслээ шивнэх, алтан гадсын овоонд гарч орчин тойрныг харах болон цэвэр тунгалаг агаар амьсгалах, туулгал орчмоор явган аялал хийх, морь унаж, үхэр тэргээр аялах, шатар даам тоглож, оюуны альжаалаа тайлах зэрэг. 50 хүний багтаамжтай хурлын танхим, зочд буудлын 1-р давхарт байрлах Монгол, Орос, Япон, Англи, Хятад, Солонгос хэлээр дуулах 10 хүний багтаамжтай
тогтухтай караоке өрөө болон мини кино театрт дуулж хуурдан сүүлийн үеийн киног шимтэн үзэх боломжтой юм. Хаан жимс жуулчны баазад олон ирж тавтай үйлчлүүлнө үү?